хуулиар байнгын хороотын хуралдаан зөвхөн 2 дахь өдрөөс 3 дахь өдрөг шилжиж байгаа шүү дээ. Өнөөдөр 3 дахь өдөр тийм үү? Бид нар 1 дахь өдөр бүлгийн хуралдааны хийн шүү дээ. 1 дахь өдөр бүлгийн хуралдааны хийгээд юмнуудаа гишүүдээ сонсчихье. Үнэхээр болж байгаа нь юу вэ? Болохгүй байгаа нь юу вэ? Ажлын хэсгийн. Ажлын хэсгийн бид яг тэр дүгнэлтэд бид нарт эхлээд өгчл тэр цаасыг чи харъя л да гэж. Огт юм харуулаагүй жил хүн хүчнээс суухын танд болд. Хүчнэж байгаа байхгүй танад. Тэгээд 2 дахь өдөр байнгын хороо хуралдах боломжийг бүгдээрээ харъя. Тэ мэ? Тэгвэл 3 дахь өдөр 2 дахь өдөр байнгын хороо хуралдаад тэгээд чуулган нар оруулаад эцсийн хилцүүлгийг бол яаж чиж болно шүү дээ. Тэрэнд бол хуулиар хориглосон юм байхгүй байгаа. Тэгээд эцсийн хилцүүлгийг бид нар 5 дахь өдөр оруулахаар төлөвлөж болно. Хамгийн гол миний имжглээд байгаа юм юу гэхээр энэ хариуцлагатай хууль дүгнэлт нь гараагүй гүшүүдэд танилцуулагдаагүй бүлэг танилцуулагдаа хот ингэж орж ирж болохгүй л гэж би зарчим юм ярьж байгаа шүү. Баярлалаа.